Нандин хөгжил сан олон улсын IC парк цэцэрлэг түрээлэн төгс хөгжил өс өрийн авьяаснуудын продакшнаас хамтран зохион байгуулж буй Нандин боловсрол 2024 үзэсгэлэн худалдаа амжилттай үргэлжилж байна. Тус үзэсгэлэнт хүүхдийн хувцас, сургуулийн форум, цүнх болон хичээлийн бүх төрлийн хэрэгслийг худалдаалж байгаа бөгөөд аж ахуйн нэгжүүд бараа бүтээгдэхүүнүүдийг бөөний үнээр хаач байхгүй хямд үнээр худалдаалж бугаараа онцлогтой юм. Нандин боловсрол 2024 экспо замын түгжрэлэгтэй нисэх, Яармаг, Төв аймаг, нүхтийн оршин суугчдад ойртсон явдал хэрэглэгчдийн талархлыг хүлээгээд байгаа бөгөөд үзэсгэлэн худалдаа өглөө 10-аас 21 цагийн хооронд зохион байгуулагдах бөгөөд төгс хөгжил продакшны залуу жүжигчид 7 хоног бүрийн Бямба, Ням гарагт бүрэн хэмжээний тоглолтоо толилуулж байна. Гэр бүлэрээ амарч зугаалангаа хичээлийн шинэ жил бэлдэх ая тухтай орчин IC паркт бүрджээ.